Сайн байцгаана уу, эрхэм үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг айлтган дэвшүүлж байна. DBS телевизийн мэдээний албанаас эрхлэн бэлтгэдэг Түүн бүсийн мэдээллийн хөтөлбөрийнхөө ээлжид шинэхэн дугаараараа өнөөдрийн аймаг орон нутгийн хэмжээнд дэх онцлог мэдээ сурвалжлагуудаа үзүүлэхэд бид бэлэн болжээ. Үзэгч та бүхэн хөтөлбөртөө анхаарлаа хандуулна. Эхний мэдээ, 2026 оны 2 дугаар сарын 2-ны өдрөөс шинэ хороолол болон Мангартын айл өрхүүдийг тэтгэдэг 100 мм-ийн диаметртэй оруулахын шугамд гэмтэл үүссэнтэй холбогдуулан Дархан ус уух хувьцаат компаниас засварын ажлыг 24 цагаар тасралтгүй гүйцэтгэж байгаа юм. Үүнтэй холбогдуулан цэвэр усыг тодорхой хугацаагаар тодорхой байршлуудад хаагаад байгаа юм. Дархан ус хувьцаат компаниас бол өчигдөр өглөө, за өглөөний 10 цагаас авахгуулаад бол уг гэмтлийг устгах ажлыг бол зохион байгуулж ажиллаж байна. За, энэ дээр бол энэ шугам холойн гэмтлийг бол газар дээр байгаа гэмтлийг устгахын тулд эхлээд одоо Дарханы цахилгаан түгээх сүлжээ, мэдээлэл холбоо, за тэгээд энэ мэргэжлийн байгууллагуудаас бүгдэнгээр нь ирж хэмжүүлээд, хянуулаад тухайн цэг дээр одоо таарсан тараасан дагуу тухайн эзэмшил газруудын одоо шугам холой байна уу үгүй юу гэдгийг эхлээд үздэг. За, энэ дээр бол цахилгаан түгээхийн сүлжээний кабель бол багатай. За, яг холбооны кабель бол манай энэ ухаж байгаа энэ хэсгүүдээр бол ингээд битүү холбооны кабелуудтай. Манайх бид нар одоо ингээд мэргэжлийн байгууллагатайгаа хамтарч ажиллаад энэхүү ажлыг бол ингээд хийж гүйцэтгэж явж байна. Тэгэхээр газар шорооны ажил гэдэг бол өнөөдөр гарч ирэнгүүтээ шууд ухаад за нэг буцаагаад булчихдаг ийм ажил бол биш ээ. Энэ бол тухайн ажлыг хийхэд бол маш их хэмжээний цаг ордог. За, тухайн ажлуудыг хийхэд тулд энэ дээрээс бүгдөөрөө ингээд ирж бэлтгэлээ хангадаг энэ их ажлуудыг бол хангадаг ийм ажил байгаа. За, мөн одоо энэ өвлийн улиралд бол хөлдөлтийн гүн бол хөрсний хөлдөлтийн гүн бол метр 50 ерөнхийдөө ойролцоогоор дунджтай байна. За, энэ хөлдөлтийн гүнг одоо экскаватороор буюу машин механизмаар тухайн хөлдөлтийг одоо нүүдэх, за экскаватороор молдогдох зэрэгээр бол энэ хөлдөлтийн гүнийг гаргаж, за одоо энэ шугам хоолойг бол ингээд ухах ажлууд хийгддэг байгаамаа. Тэгэхээр маш их цаг хугацаа авсан энэ ажлууд бол хийгдэж байна. За, бид хэд бол өчигдөр өглөөний 10 цагаас авахгуулаад өнөөдөр одоо ингээд бараг 12 өнгөрөөд 1 болж байгаа шиг байна. За, өнөө өглөөний байдлаар бол хонж ажилласан бригадаа буулгаад дараагийнхаа бригадыг аваад ингээд дахиад ингээд ажлаа үргэлжлүүлээд ажиллаж байна. За, тухайн шугам хоолой болон шинэ хорооллын 10-аас 17 дугаар байрны урдуур явж байгаа цэвэр усны диаметр 200-ийн шугам хоолой байгаа. За, тухайн шугам хоолойг бол наслалт нь өндөр учраас шугам хоолой дээр бол гэмтэл гарсан. А тэгээ одоо та бүхэн ч гэсэн харж байгаа яг ингээд төв замын гол дээр хагарчихсан асфальтын замны доор ингээд жишээ байж байгаа жишээтэй. Тэгэхээр энэнээс шалтгаалаад бас гэмтэл хаана ч гарах боломжтой учраас нэлээн түгжрэлтэй газруудад бол бид нар ингээд ажиллаж байна. За, энэ ажлыг бол одоо ингээд хийж гүйцэтгээд аваарын гэмтлээ устгах юм бол одоо усыг бол нэн яаралтай тавина. За, яг одоогийн байдлаар хязгаарлагдсан хэсэг бол Дархан сумын 15 дугаар баг Мангарт хорооллын хэсэг. За, мөн одоо Хүрээлэн, за Найрамдал хотхон, за энд байгаа нөгөө Дархан гарден ч гэдэг юм энэ хотхны барилгууд бол одоогийн байдлаар бол ус хаагдсан байна. За, энэ шугам хоолой аваар гэмтлийг одоо бид нар ухаж гаргаад ирээд гэмтлийг тодорхойлоод цаашаа засварын ажил хийхэд бол яг энэ одоо энэ шинэ хорооллын байруудын бол ус бол бүрэн хязгаарлагдах байгаа. За, тэгэхээр энэ ажил бол одоохондоо яг эхлээгүй байна. За, эхлэхээр бас Facebook мэдээллээрээ бас иргэддээ мэдээлэлээ өгөөд ингээд ажилланаа. Одоогоор гэмтэл гарсан тус шугам нь Дархан ус уух хувьцаат компанитай нас чицүү буюу 40-өөс 50 жилийн насжилттай шугам гэлээ. Цэвэр усны шугам холойнд үүсэж байгаа нийт гэмтлийн дийлэнх нь буюу 70 гаруй хувь нь элэгдэлд орсон шинжлэх шаардлагатай олон жилийн насжилттай шугам холойн гэмтлүүд эзэлдэг гэлээ. Харин 30 орчим хувь нь гадны нөлөөтэй санаатай болон санамсаргүй үүсгэсэн гэмтлүүд эзэлдэг байна. Дархан хотын дэд бүтэц жилээс жил сайжирч байгаа. Тодорхойлбол сүүлийн 2-оос 3 жилийн хугацаанд хэлэхэд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 10.5 км шугам, Австри улсын Unicredit банкны санхүүжилтээр 13.5 км шугам буюу нийтдээ 23.5 км цэвэр усны шугамыг шинэчилсэн байдаг. Гэвч Дархан хотын хэмжээнд дэх нийт цэвэр усны шугам холойн 50 орчим хувь нь ийнхүү олон жилийн насжилттай шугам эзэлж байгаа юм. Дархан ус уух хувьцаат компани тухайд 2026 оны өнгөрөгч 1-р сард л гэхэд хоёр гэмтэл аваарыг устган ажилласан байна. Тус компанийн ажилтнууд энэ мэтчлэн 24 цагаар өдөр шөнийг ялгалгүй өвлийн хасах 20 30 градусын хүйтэнд үүргээ биелүүлэн гэмтлийг засварлахаар ажилласаар байна. Хөтөлбөр үргэлжилж байна. Дараагийн мэдээлэл хүргье. Нярай хүүхэдтэй эцэг эхчүүд хүүхдийнхээ өвчлөлийг анзааралгүй цаг алдаж эмнэлэгт хандах тохиолдол цөөнгүй гарч байгааг анхаарууллаа. Ингэснээр амьсгалын замын өвчлөл хүндрэх тохиолдлууд өсөн нөхцөл байдлыг улам хүндрүүлж байгааг мэргэжлийн эмч нар мэдээллээ. Дархан аймгийн нэгдсэн эмнэлгийн нярай судлалын тасгаас сүүлийн нэг сарын хугацаанд нярайн уушигны хатгалгаа, амьсгалын дутагдлаар хүндэрч байгаа өвчлөл эрс нэмэгдэж байгааг анхааруулсан юм. Одоогоор нярай судлалын тасагт нийтдээ 9 нярай хүүхэд эмчлүүлж байгаа бол үүнээс 4 нь ханиад хатгалгаагаар хүндэрч эрчим дэмжлэгээнд эмчлүүлж байгаа гэж мэдээлсэн юм. Нийлэх нарай хүүхдийн өвчлөл ихэссэнтэй холбоотой эцэг эхчүүдэд анхааруулад нэг хэд хэдэн зүйлийг хэлэх гэсэн. За, та бүхэн гадуур явахдаа бага насны хүүхдээ ханиад тумнаас сэргийлэхийн тулд амны хаалтыг тогтмол хэрэглэж хэвших. За, гэртээ гаднаас явж ороод гарын ариун цэврийн дэглэмийг маш сайтар сахих. За, гадны хувцсаа бүрэн солиод, хоолойгоо зайлаад, гараа угаагаад нийлэх нарай хүүхэдтэй хүрэх үнсэх те цэцэрлэгт явж байгаа ах эгч нь болохоор гэрт нь орж ирлээд тогтмол амыг нь зайлуулаад гарыг угаалгаад ингээд нийлэх нарай нойтон хүүхэдтэй ойртохыг зөвлөж байна. За, одоо ингээд нөгөө цагаан сарын баярын өдрүүд эхэлж байгаатай холбоотой гадуур нөгөө хөдөлгөөн ихэснэ, ханиад тумууны дэгдэл нэмэгдэнэ. За, энээс яаж сэргийлэх юм гэхээр та бүхэн нийлэх хүүхэдтэй болвол гэртээ аль болох олон хүүхэд цуглуулахгүй. За, эсвэл нийлэх хүүхдээ аваад гадуур айл хэсэхгүй байхыг анхааруулж байна. Хэрвээ хүүхэд танай хүүхэд ханиадаар өвдсөн болвол доорх хэдэн шинжүүдийг илэрх юм бол эмнэлэгт яралтай хандахыг бас зөвлөж байна. Энэнд нь болохоор хүүхэд ханиалгах юм бол тогтмол ханиад нь ойр ойрхон эрс нэмэгдэх, олон удаагийн давтамжтай ханиалгах, за цэрших цээжин зайнаас ингээд сонсоход хэрчигнэж сонсогдох, за тогтмол ханиадтай хүүхдийг өдөрт 2-3 удаа халууныг хэмжиж үзэх хэрэгтэй. За, халууралт бол 38 хэмээс дээш тогтмол халуунтай байх, биеийн халуун нэмэгдэх юм бол яралтай эмнэлэгт хандна. За, дараачаар нь 50 үедээ унтж байхдаа эсвэл 50 уйлахгүй байгаа үедээ хүүхэд илэрхий ингээ амьсгал нь нэмэгдээд амьсгаадаа цээжин түгэлзээд ирдэг. За, мөн цээжний доод хэсгээр хавирганы нумаар амьсгал авахад бүр илэрхий цаашаа хонхойж татагдаж мэдэгдэх юм бол энэ уушгины хатгалгаагаар хүндэрч байна. Магадгүй хүндрэх дохио. Тийм болохоор эмнэлэгт яралтай хандаарай. Нярай хүүхэдтэй эцэг эхчүүд хүүхдийнхээ өвчлөлийг анзааруулгүй цаг алдаж эмнэлэгт хандах тохиолдол цөөнгүй байгааг хэлж байна. Үүнээс болж уушгины хатгалгаа, амьсгалын замын өвчлөл хүндрэх цаашлаад нярайн амь насанд ч аюултай байдгийг анхааруулсан юм а. Бага насны хүүхэд өөрөө амьсгалын зам бүрэн хөгжиж гүйцээгүйтэй холбоотой халдвар хурдан хүндэрдэг. За, амьсгалын дутагдал амархан болдог. Илэрхий шинж тэмдэг халуурахгүй. Тэгэхээр ээж нь халуураагүй юм чинь гайгүй байх гээл гэртээ ингээ удаан байлгаад байдаг. Гэтэл нярай хүүхэд маань энэтэй холбоотой өөрийнхөө нь дархлааны тогтолцоо бас бүрэн гүйцэд хөгжиж гүйцээгүйтэй холбоотой халуурахгүй байж болно, ханиалахгүй байж болдог. Тэгэхээр хүүхдэдээ миний хэлсэн шинжүүдийг амьсгаадаж гин үү? Тэ хөхөндөө дургүй болж гин үү, хөхөө хөхгүй, өлгийг нь задлахад сэрэхгүй, суниахгүй, идэхгүй ингээ унтаараа байдаг. Ийм дээрх шинж тэмдгүүдийг л аягүй сайн анзаарч байх хэрэгтэй. Монгол улсад 5 хүртэлх насны хүүхдийн эмдэглэлийн 83 орчим хувийг нялхсын эмдэгдэл, 52 орчим хувийг нярайн эндэгдэл эзэлдэг байна. Иймд 5 хүртэлх насны хүүхдийн эмдэгдлийг тууштай бууруулахын тулд нялхас болон нярайн эндэгдлийг бууруулах асуудал нэн чухал асуудал болж байгаа юм а. Сүүлийн 10 жилд нялхсын эндэгдлийн шалтгаанд перинатал үед үүссэн эмгэг, төрөлхийн хөгжлийн гажиг, амьсгалын тогтолцооны өвчин, осол гэмтэл зонхилон тохиолдсоор байгаа юм а. Дараагийн мэдээ бизнес мэдээ байх болно. Тодорхойлбол орон нутгийн шилдэг үйлдвэрлэгч Ханхүүхий тавилга буйдангийн дэлгүүр та бүхэн төлбөрийн уян хатан нөхцөлийг санал болгож байна. Мөн та 100% өөрийн хүссэн өнгө загвар материалаар буйдан ороо хийлгэх боломжтой юм. Ханхүүхий тавилга буйдангаас бэлтгэсэн мэдээллийг одоо хүргэнэ. Үзэгчид та бүхэндээ бид мэдээллийг Ханхүүхий тавилга буйдангийн дэлгүүр дээрээс хүргэх гэж байна. За, тус дэлгүүр нь цагаан сарын баярыг тохиолдуулаад та бүхэндээ хамгийн боломжийн үнэ болон за хуваа төлөх боломжтой төслийг танилцуулж байгаа юм а. За, тус дэлгүүрт болохоор та бүхэн урьдчилгаа 30% төлөөд үлдэгдлээ 2-оос 3 хуваа төлөх боломжтой. За мөн энд харагдаж байгаачлан Pocket Zero, Store Pay, Pay on аппликейшнуудыг ашиглаад за худалдан авалт хийх боломжийг та бүхэндээ санал болгож байна. За, Ханхүүхий тавилга буйдангийн дэлгүүр нь Аман мол худалдааны төвийн B3 тоотод байрлаж байна. Одоо та бүхэндээ буйдангуудыг дэлгэрэнгүй танилцуулъя. Бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, Ханхүүхий буйдан маань сар шинийг тохиолдуулаад маш өргөн сонголттой буйдангууд маань байгаа шүү. За, та бүхэн өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. За, манай дээр болохоор энэ бол манай өөрсдөө үйлдвэрлэдэг буйдан байгаа. За, энэ үйлдвэрлэдэг буйдан дотроо кресэлтэй загвар байгаа шүү. Кресэлтэй дархан загвар бол манай Дарханд манайх л байгаа шүү. Ер нь өөрсдөө үйлдвэрлэдэг байгаа. Турк технологиор үйлдвэрлэж байгаа. За, буйдан нь болохоор ийм агуулах савтай, цэвэр модон рамтай. За, манайх бол поролон дээр маш сайн анхаарал тавьдаг. Хамгийн үнэтэй, хамгийн чанартай поролоныг хийж өгдөг байгаа. За, ингээд турк технологиор үйлдвэрлэгдсэн энэ буйдан маань байна. За, энэ буйдан маань бас давуу тал нь та кресэлтэйгээ хослуулж тавих боломжтой кресэлтэй загвар. За, кресэлтэй загвартаа танд таалагдж байвал ийм дөрвөлжин. Кресло байж болно. Энэ бол маш хөөрхөн суух тавтай тухтай. За сүүлд бид нар манайхаас бас ингээд Турк руу технологи судлаад ирсэн. А энэ одоо 4 сард өнгөрсөн сая 4 сард хийгдсэн загвар байгаа. За мөн энэ креслийг бас буйдантайгаа хослуулаад хийлэх боломжтой байх нь. За тэгээд мөн агуулах сав буюу одоо ийм хараа. Энийг бас хослуулаад та үүдний өрөөндөө тавьж болно. За мөн коридордоо тавьж болно. Мөн буйдангийнхаа хажууд тавьдаг шүү. За ингээ хүүхдийн хувцас одоо ингээд үйлдвэрлэгдэж байгаа. За тэгээд манайх өөрсдөө үйлдвэрлэхээс гадна гаднаас бас буйдангууд маань ирдэг байгаа. За тэгээд энд бол одоо суудлын том өрөөний буйдан байна. За энэ суудлын том өрөөний буйдандаа маш дэгжин загвар энэ 2025 оны 10 сард шинэ гарсан загвар шүү. Одоо ийм памбар ийм загвар чинь ер нь их тренд болоод байгаа. Суухад тав тухтай. За одоо аль хүчин бас нөгөө суудаг газараа сууя, унтдаг газараа унтъя гэдэг болсон байна. За энэ буйдан маань болохоор ор болно. 280 урттай ор болдог бээж өнгийн буйдан маань байна. Манай өөрсдөө үйлдвэрлэл. За энийг хүмүүс аягүй их захиалгаар хийлгэдэг байгаа. Маш их асуудаг байгаа. Аймагуд руу хүртэл манайх ингээд баглаж боогоод явуулдаг байгаа шүү. За энэ болохоор давуу тал нэг хүний ор буюу хүүхдийн ор. Аа тэгээд энэ хараа ингээд агуулах савтай доороо хэвтийн шкаф гэсэн үг. Ерөөсөө маш их юм агуулчихна. Тэгээд дээр нь ингээд сайхан ингээд ор хүүхдийн өрөөндөө тавьж болно, настай ээж аавдаа тавьж өгч болно, өнгөө сонгоо хийлгүүлж болно, цэвэр модон рамтай. За энд болохоор 280 урттай булангийн буйдангууд манайд бол сонголт нэлээд өндөр байна. Одоо өнгөний сонголт ч байна. За тэгээд дээрэс нь булангийн буйдан бол авсаархан ор болдог. За тэгээ хэрэглээ талдаа маш тохиромжтой хараа ингээд ор болчих нь байна. За тэгээд дээд талын даавуун хэсгээ сайхан аваад угаачих нь байна. За мөн ингээд энэ хараа агуулах сав сайтай, агуулах сав сайтай. За тэгээд манай энэ сүүлд ирж байгаа энэ буйдангууд маш чанартай мод содыг хараарай. Аягүй тийм. Цэвэр модон араамтай чанар дээр бол манайх маш сайн анхаарч ажиллаж байгаа. За өөрсдөө ч угаасаа 10 гаруй жил буйдан үйлдвэрлэж байгаа учраас буйдангийн чанарыг бол маш сайн өнгөний сонголт биш бээж өнгийн сонголт байна. Одоо дэлгүүр дээр маань одоо сар шинэ маань тун 12 хоногийн дараа сар шинэ маань болох чинь. Одоо дэлгүүр дээр бээж өнгө маань саарл өнгө байж шүү. За тэгээд одоо булангийн буйдангаас ийм өнгүүд байна. За тэгээд манайх өөрсдөө одоо бас ийм өргөн ор үйлдвэрлэдэг болсон. За өргөн ор үйлдвэрлэхдээ бас ингээд танд магадгүй яг дэлгүүр дээр маань бас ингээд тавих талбай маань бас багатар байгаа учраас нэгийг үзүүлэн тавиад та дэлгүүр дээр маань ирээд сайхан ингээд каталогийг маань үзэж байгаад хийсэн загваруудыг харж байгаад та өргөн ороо хийлэх боломжтой байх нь. За ингээд өргөн орууд бол янз янзаар хийлгүүлсэн байгаа. Одоо энэ айлууд ингээд харахаар зарим нь болохоор шигтгээтэй хийлгэсэн ч хэл байна. Одоо ингээд бүр янз янзаар хийлгэсэн байгаа. Тэрийг ингээд хараад энд дандаа манай өөрсдийг хараа энэ бүр 240-өр хийлгэжсэн ийм айл бас байна. Хар өнгөөр хийлгэсэн байна. Энд бол шигтгээтэй хийлгэсэн байна. Энэ бол цулга байна. Энэ болохоор саран хэлбэртэй дээд тал нь тий. За ингээ өргөн ороо та бүхэн маань хэмжээгээ өгөөд хийлгэх боломжтой байх нь. За тэгээ энэ өргөн ор маань матрас нь өөртөө манайх өөрсдөө үйлдвэрлэж байгаа матрас даавуун хэсгийг матрасныхаа даавууг нь бас аваад угаачих боломжтой. За цэгээ сайхан ийм цэвэр модон рамтай. За агуулах сав бол хангалттай сайхан ийм том агуулах савтай. Агуулахын битүүмжлэл аягүй сайтай. Доошоо бол ингээд шалнаас тоос шороо орно гэсэн ойлголт байхгүй. Шууд сайхан битүүмжлэлтэй ийм модон цэвэр модон рамтай ийм өргөн ор байна. За энийг бол манайх өөрсдөө хэмжээгээ өгөөд хийлгүүлж болох нь. За манай дээр мөн креслүүд бас янз сая түрүүн би хоёр төрлийн кресло үзүүлсэн. А энд болохоор зөөлөн тухтай памбар кресло байна. Энэ памбар креслийг бас энэ буйдангийн чинь том нь буюу хосоороо гардаг шүү. Хосоороо гардаг байгаа. За тэгээ онцлог бүтээгдэхүүнээ та бүхэнд бас товчхон танилцуулаад явъя. За чанар дээр бол манайх бол маш сайн анхаарлаа тавьдаг байгаа. За тэгээ мөн манайх бас эргэх холбоотой магадгүй нэг жилийн 2 жилийн өмнө буйдан аваад бас асуудал үүссэн бол манайх руу эргээд утасдаад сайхан янзлуулах боломжтой. Яагаад бол манайх өөрсдөө буйдан үйлдвэрлэдэг учраас бас баг хамт олон маань гараад ингээд асуудлуудыг шийдээд явдаг байгаа шүү. За та авсан л бол таныг мартчихгүй гэсэн үг. За энэ болохоор энэ хараа. Энэ сайхан агуулгатай эндээ ингээд хүнжил гудас муц хийх юмнууд бас зөндөө шүү дээ. За тэнгуүтээ ингээд сайхан ор болчихно энэ чинь. Ийм сайхан ингээд өргөн ийм сайхан ор болчихно. За ийм 240-тэй энэ буйдан байна. Одоо хүмүүс бас аягүй нүсэр юмд аягүй дургүй болчихсон. Тэгэхээр авсаархан ийм буйдан маань ямар өнгөний сонголттой байна вэ гэхээр ийм ногоон өнгө байна. Бас ийм сайхан цайвар саарл өнгийн сонголттой байна шүү. Та хэд маань сонголт байгаа дээр нь өнгөний сонголтууд маань олон байгаа дээр нь хүрэлцэн ирж худалдан авалтаа хийгээрэй. Яагаад гэвэл одоо сар шинэ гээд яхаар хүмүүс аймар бужигнчихдаг шүү. За энэ бол онцлог ийм юунууд байна. За манай жижиг оврын бас хөөрхөн ийм манай өөрсдөө үйлдвэрлэдэг буйдангууд байна. За энэ болохоор үнийн хувьд маш боломжийн тий 980 мянган төгрөгийн ийм сайхан. Буйдан гэдэг бол тий цэвэр модон араамтай поролон дээр бол манайх бол маш сайн анхаарал тавьдаг байгаа. Хамгийн үнэтэй поролоноор хийдэг байгаа. Хамгийн чанартай поролоноор хийдэг байгаа. За хоёр тохойвчин хэсгийг сайхан аваад угаачихдаг. За тэгээ агуулах савтай ийм жижиг ховрын буйдан маань 980 мянган төгрөг байх жишээтэй. За энэ буйдан маань номин ногоон тэр хар хөх. Аа тэгээд ийм бас номин ногоон өнгийн хамб, энэ хамб, энэ хоёр нь болохоор ийм гоё зузаан ийм цэвэр даавуун тааран даавуун материал байна. За буйдангаас гадна манай дээр бас ийм камен байна. За ийм гоё мөлхөө маань байна. Энэ мөлхөө маань ингээд нарай агуулгатай ийм хөөрхөн мөлхөө байна. Ширээн дээр нь телевизрээ яачин. За тэгээд манай өөрсдөө үйлдвэрлэдэг ийм гоё гутлын хайрцаг байна. За энэ маань болохоор манайх өөрсдөө үйлдвэрлэж байгаа учраас цэвэр модон араамтай бат бөх. За хэмжээг өгөөд өнгөө сонгоо хийлэх боломжтой ийм сайхан хайрцаг байна. Үүдний гутлын хайрцаг буюу энэ зарим айлууд өргөн орныхоо урд яг урд талд нь ингэж уртаар хийлгүүлдэг байгаа. Зарим хүүхдийн өрөөндөө хийлгүүлдэг байгаа. Зарим том өрөөнийхөө яг буйдангийн хажуу талд нь аятайг ингэж хийлгүүлдэг байгаа шүү. Та хаанаа ямар зориултаар ашиглахаасаа шалтгаалаад та өнгөө сонгоод хийлгэх нэ. Үзэгчид та бүхэндээ бид Хан хүхий тавилга буйдангийн дэлгүүрийн бараа материалыг дэлгэрэнгүй танилцууллаа. Та бүхэн дэлгүүр дээр хүрэлцэн ирээд за каталог дээрээс нь хараад сонголтоо хийх боломжтой. Энд харагдаж байгаачлан маш олон төрлийн өнгөний сонголт, материалуудын сонголт маш маш ариун байна. Та бүхэн хэмжээгээ загвараа өгөөд гэртээ таарах, тохирох бүх төрлийн тавилга, за ор, буйдан зэргийг худалдан авах боломжтой байна. Та бүхэн төлбөрийн хамгийн уян хатан, хамгийн боломжийн нөхцөлийг санал болгож байгаа. Дархуул аймгийн иргэддээ мөн тэтгэврийн насны иргэддээ урьдчилгаа 30% төлөөд үлдэгдлээ 2-оос 3% төлөх нөхцөлийг санал болгож байна. За мөн аппликейшнуудын зээлээр та бүхэн худалдан авалт хийх боломжтой байна. Хан хүхий тавилга буйдангийн дэлгүүр нь Аман мол худалдааны төвийн B1 давхар, за B3 тоод Б байрлаж байна. Та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Дараагийн мэдээ S Outlet бэлэн увсны дэлгүүрт шинэ бараа бууж сонголт ариун болсон байна. Та бүхэн S Outlet дэлгүүрийг зорьсноор цагаан сарынхаа нүнжигтэй бэлгийн багцыг худалдан авах боломжтой. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За S Outlet дэлгүүрийн маань цагаан сарын нүнжигтэй багцын бэлгийн худалдаа маань Дархан салбар дээр маань явагдаж байна. За тэгээд та бүхэн маань хүссэн бараа бүтээгдэхүүнүүдээ за цамц, подволк, сорочка гэх мэт бүх төрлийн бараануудыг нэгийн үнээр 3 ширхгийг, 5 ширхгийг, бүр 10 ширхгийг авах боломжтой. За тэгээд та бүхэн маань яг тухайн бараан дотроо өнгийг, арзмаарыг сонгоод авч болно. За тэгээд сорочкны хувьд болохоор дандаа турк сорочкнууд байгаа. Манай Shirtmans Collection Shop гэдэг мөнхийн хамтрагч байгууллагын маань сорочк, турк сорочкнууд SS 2XL хүртэл маш олон материалын сонголттойгоор slim fit загварын сорочкнууд 3 ширхэг нь 45 мянган төгрөг болоод хямдарсан байгаа. За үргэлжлүүлээд залуучуудын маань малгайтай болон малгайгүй хүүдий цамцнууд, бэлтгэлийн цамцнууд маань мөн 3 ширхэг нь 45 мянган төгрөг. За яг л сүүлийн үеийн охид залуучуудын маань мод болсон oversize-ны сул загварын малгайтай хүүдий цамцнууд худалдаалагдаж байгаа. За тэгээ та бүхэн маань өөрсдөө дэлгүүр дээр ирээд үзвэл маш олон гоё гоё сонголтууд маш хямдхан үнээр авах боломжийг та бүхэнд бүрдүүлж өгсөн байгаа. За хүүхдийн барааны хувьд манай дээр 0-аас 16 насны бүх насны хүүхдийн бэлэн хувцаснууд худалдаалагдаж байгаа. Цамц байна, подволк байна. За подволкнууд нь гэхэд 3-ыг авал 18 мянгаар, за бүр 5-ыг авал 25 мянган төгрөгөөр худалдаа авах боломжтой. За тэгээд курткний оронд хэрэглэгддэг ноосон цамц байна, хослол байна, малгайтай малгайгүй цамцнууд байна. За бүр курткнүүд хүртэл хямдралд маань орсон байгаа. За жишээлбэл энэ одоо харагдаж байгаа хэт 32-ийн цамц маань дотортой курткний оронд хэрэглэгддэг цамц. За насны хувьд 4-өөс 16 нас хүртэл бүх насны арзмаараа сонголтууд бол байгаа. За тэгээд хослол эрэгтэй эмэгтэй хүүхдийн биеийн тамирын хослолууд маань 3 ширхэг 54 мянга. За насны хувьд 4-өөс бас 13 нас хүртэл 14 нас хүртэл байна. За малгайтай малгайгүй хүүдий цамцнууд бас 3 ширхэг нь 24 мянган төгрөг, 3 ширхэг нь 57 мянган төгрөг. Сонголтын хувьд бол маш их өргөн сонголттой байгаа. Хүүхдийн бас курткнүүд. Benetton брендийн курткнууд маань 3 ширхэг нь 39 мянган төгрөг болон хямдарсан. Хавар намрын 100 грамын синтванан курткнууд, за өвлийн бас синтванан үстэй дотортой курткнууд, пальтонууд гэх сонголтын хувьд бол өргөн сонголттой байгаа. За эмэгтэй курткнууд маань бүр 3 ширхэг нь 39 мянган төгрөг болон хямдарсан байгаа. 100 грамын синтванан за өвдөг давсан урттай арзимарын сонголтын хувьд болохоор SS 2XL хүртэл бүх арзимаарууд байгаа. Өнгөний сонголт цулгуй хөх болон хүрэн цэцэгтэй хар гэсэн гурван өнгөний сонголттой. Үнэ 39 мянган төгрөг. Бүр 3 ширхгийг 39 мянган төгрөгөөр авах боломжтой. Одоо удахгүй бас хаврын улирал ирж байна, тэгэхээр хэрэгтэй байх. За үргэлжлүүлээд бас хантааснууд, бүх насныхын хэрэглэдэг хантааснууд маань 3 ширхэг нь 57 мянган төгрөг болоод хямдарсан байна. За тэгэхээр манай дээр ирэхэд цагаан сарын багцаас гадна бүх насны бүх төрлийн бэлэн хувцас гутлууд бас худалдаалагдаж байгаа. Хүүхдийн нярай бодинууд, за хавар намрын курткнүүдийн хувьд бол маш их өргөн сонголттой байгаа. Эрэгтэй эмэгтэй хавар намрын курткнүүд, за эмэгтэй курткнүүд бол ерөөсөө өвлийнх хавар намрынх гэлтгүй бүгд 55 мянган төгрөг болон хямдарсан пальто байна. Өвлийн теддинүүд байна. Эко шүүб материалтай курткнүүд, за богино курткнүүд, загварын курткнүүд маань бүгд 55 мянган төгрөг болоод хямдарсан байгаа охид бүсгүйчүүдэд зориулан. За эрэгтэй курткнүүдийн хувьд болохоор Хавка брендийн курткнүүд маань 285 мянгаас 135 мянган төгрөг болоод хямдарсан байна. За арай жоохон урт загвартай Пеллингтон куртк гэвэл 235 мянгаас 89 мянган төгрөг болоод хямдарсан байх жишээтэй бүх насны бүх арзимаарууд байгаа. За мөн манай дээр цасны курткнүүд, цасны өмднүүд маань хямдарсан байгаа. За цасны курткнүүд ерөнхийдөө арзимаарын сонголтууд SS 2XL хүртэл бүх арзимаарууд, бүх сонголтууд байгаа. За цасны өмднүүдийн хувьд болохоор дандаа одоо мөрвөчгүй загварууд нь үлдсэн байгаа. За цасны өмднүүд бүгд 49 мянган төгрөг болон хямдарсан. За ер нь бол одоо 1 сар 2 сар чинь бол одоо цасны баяр их болдог, агаар салхинд их гарч гулгадаг ийм улирал. За тэгвэл цасны өмднүүд бүгд 49 мянган төгрөг болоод хямдарсан байгаа шүү. За мөн хүүхдийн курткнүүд маань 95 мянгаас 49 мянган төгрөг болон хямдарсан. За энд байгаа курткнүүдийн онцлог нь гэвэл бүгд хоёр давхар куртк, дөрвөн улирлаар хэрэглэгддэг. За гадна тал нь болохоор ус цас чийгний хамгаалалттай куртк. За дотор тал нь хавар намар өмсчихөөр бас өнгөний хувьд болохоор өөр өнгөтэй ингээд маш гоё зохицолгоотой. За эрэгтэй эмэгтэйс бүх насныхан. За насны хувьд болохоор 5-аас 16 нас хүртэл бүх насныханд таарахаар арзимаарууд байгаа. Эрэгтэй эмэгтэй бүгд дандаа давхар курткнүүд. Тэгэхээр та бүхэн маань нэг сумаар хоёр туулай буудах нь ээ. За мөн манай дээр Adidas, Nike, Fila брендийн цамцнууд маш их өргөн сонголттой, малгайтай, малгайгүй, цахилгаантай, товчтой, загварын хувьд маш өргөн сонголттой байгаа. За үнийн хувьд болохоор 85 мянгаас 125 мянган төгрөгийн хооронд худалдаалагдаж байгаа. За тэгээ бүр босоо цахтай цамцнууд, дугуй цахтай, малгайтай цамцнууд, арзимаарын сонголтууд ч гэсэн маш өргөн сонголттой. SS 2XL хүртэл бүх арзимаарууд сонголттой байгаа. За тэгэхээр Adidas Nike-ийн цамцнуудаас гадна эрэгтэй эмэгтэй бэлтгэлийн болон даавуун джинсэн өмднүүд маань худалдаалагдаж байгаа. За ерөнхийдөө жоггер маягийн кармаатай манай залуучуудын өмсөх дуртай джинсэн өмднүүд гэхэд 89 мянган төгрөгөөр худалдаалагдаж байна. За өнгөний сонголт хар болон хөх цэнхэр гэсэн хоёр өнгөний сонголттой. За тэгэхээр зөвхөн жоггер гэлтгүй энгийн шулуун нарийн загвартай джинсэн өмднүүд маань бүгд 89 мянга 105 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгаа. За өнгөний сонголтын хувьд ихэвчлэн хөх өнгөнүүд, за тэгээ хар саарл бараан өнгөнүүд манай залуучуудын яг сонголт болсон өнгөнүүд худалдаалагдаж байгаа. Эрэгтэй эмэгтэй дааван өмднүүдийн хувьд бол сонголт арвин байгаа. За үнийн хувьд 45 мянгаас 99 мянган төгрөгийн хооронд худалдаалагдаж байгаа. За одоо жишээлбэл энэ гэхэд Tommy брендийн дааван өмд 99 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгаа. Арзимаарын хувьд болохоор 32 арзимаараас 44 хүртэл арзимаарын сонголттой. За 44 гэдэг бол одоо маш том биетэй залуучууд маань тохирноо. 130-аас 140 кг жинтэй. За тэгээ чанарын хувьд болохоор маш гоё цэвэр дааван материалтай өмднүүд. За одоо жишээ нь энэ өмд гэхэд 50 55 мянган төгрөгийн үнэтэй. За арзмаарын сонголт 28-аас 38 арзмаар хүртэл арзмаарын сонголттой. Өнгөний сонголтууд нь бол бүх л төрлийн өнгө байна. За цайвар, саарал, хар, хар, хөх, бор, шаргал. За ерөнхийдөө таны сонирхолд нийцэх бүх л өнгөнүүдийн сонголтууд манай дээр бүгд байгаа. Үнийн хувьд 45 мянгаас 45 мянга, 55 мянга, 99 мянган төгрөг гэсэн үнэтэй худалдаалагдаж байна. За эрэгтэй эмэгтэй ноосон цамцнууд манай дээр 60% хямдралтай байгаа. За Polo брендийн цамцнууд маань 125 мянган төгрөгнөөс 45 мянган төгрөг болоод хямдарсан байгаа. За арзмаарын сонголтын хувьд болохоор SS 3XL хүртэл. За тэгээд үргэлжлүүлээд Valentino, Burberry, Coach, Prada гэдэг бүх л төрлийн брэндүүдийн ноосон цамцнууд маань бүгд 45 мянган төгрөг болоод хямдарсан. За охид бүсгүйчдийн хувьд болохоор Polo болон Gucci брендийн цамцнууд маань мөн адил 45 мянган төгрөг болоод хямдарсан байгаа. За эмэгтэй хавар намрын гутлууд маань гарч ирсэн даруйдаа бас хямдрал цагаан сарын хямдралд орсон байгаа. За үнийн хувьд 175 мянгаас 65 мянган төгрөг болоод хямдарсан. 36, 37, 38, 39 хүртэл арзмаартай. За сүүлийн үеийн мод болсон зузаан памгаруултай. За материалын хувьд болохоор цэвэр арьсан материалтай зузаан резиний болтой гутлууд үнэ 65 мянган төгрөг болоод хямдарсан. За мөн охид залуучуудад маань зориулаад доктор Мартинсийн гутлууд маань 390 мянган төгрөгөөс 95 мянган төгрөг болоод хямдарсан. За арзмаарын сонголтын хувьд болохоор 36, 37, 38 арзмаарууд дандаа үлдсэн байгаа. За өнгөний сонголтууд ерөөсөө бүх л төрлийн өнгө загварууд байгаа. За хамгийн гол нь оригинал доктор Мартинсууд. За мөн үргэлжлээд хүүхдийн гутлнууд маань хямдарсан, хямдрах хямдрахтаа бүр цагаан сарын багцын хямдрал маань орсон байгаа. За та бүхэн манай хүүхдийн хавар намрын болон өвлийн гутлнуудыг 3 ширхэг гутлыг 45 мянган төгрөгөөр худалдан авах боломжтой. Эрэгтэй, эмэгтэй, за хавар намрын өвлийн аль ч загвараас нь холиод өнгө загвар арзмаараас нь холиод 3 ширхэг нь 45 мянган төгрөгөөр авах боломжтой. За хэрвээ нэг ширхгээр нь худалдан авах бол ширхэг нь 25 мянган төгрөг болж хямдарсан байгаа. За эмэгтэй мөн хавар намрын гутлууд саяны 175 мянгаас 65 мянган төгрөг болж хямдарсан хавар намрын гутлуудын за гуруулын сонголтууд энэгээр дахиад өшөө зөндөө олон сонголтууд байна. За бүсгүйчүүд та бүхэн маань бас цагаан сараар дээлэн дээрээ өмсөх гутал хайж байвал манай S Outlet дэлгүүр дээр хавар намрын гутлнууд 65 мянган төгрөг болоод хямдарсан байгаа шүү. За Австралийн алдарт UGG брендийн хонины нэхээ дотортой цэвэр арьсан гутлууд маань 285 мянган төгрөгөөс 99 мянган төгрөг болоод хямдарсан байгаа. За өнгөний сонголтын хувьд болохоор одоо ихэвчлэн бор шаргал өнгөнүүд үлдсэн. Арзмаарын сонголтын хувьд 39-ээс 44 хүртэл арзмаарын сонголттой. Өмсгөл харин жоохон жижиг өмсгөлтэй шүү манайхан. За маш гоё зузаан хонины нэхээ дотортой цэвэр арьсан гутлууд. За тэгээ үргэлжлүүлээд дөрвөн улирлын гутлнууд бас хямдарсан байна. За энэгээр өвлийн пүүзнүүд, за манай пүүзэн дурлагчдад зориулаад өвлийн пүүз болон цасны гутлууд 39 мянган төгрөг болоод хямдарсан. За арзмаарын сонголтын хувьд загвараас шалтгаалаад 36-аас 44, 45 хүртэл арзмаарын сонголтууд байгаа. За цасны гутал шинээр бас ирээд 39 мянган төгрөг болоод хямдарсан байгаа. Coleman брендийн маш хөнгөн ус цас чийгний хамгаалалттай, вибрамлалтай, зузаан дотортой ийм цасны гутал маань 39 мянган төгрөг болоод хямдарсан байгаа шүү. За мөн цагаан сарын багцын худалдаанд маань хавар намрын гутлууд бас оролцож байгаа. За Polo брендийн Доктор Мартинс загвартай гутлууд маань 3 ширхэг 75 мянган төгрөг болж хямдарсан. Цэвэр арьсан материалтай хавар намрын гутал 36, 37, 38 арзмаарын сонголттой. За энэхүү гуталтай маань бас нийлүүлээд холиод авах боломжтой Cosmo Pro гэдэг цэвэр арьсан материалтай гутлууд 34-өөс 40 хүртэл арзмаарын сонголтуудтай. Та бүхэн маань энэхүү хоёр гутлаас аль нэгийг сонгоод 3 ширхэг нь 75 мянган төгрөгөөр худалдан авах боломжтой. Үзэгч та бүхэндээ бид уламжлал ёсоор өнөөдрийн аймаг орон нутгийн хэмжээнд дэх болон бизнес мэдээ, цаг агаарын мэдээллүүдээ танилцууллаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа үзэгчид ээ. Маргаашийн энэ цагтаа эргэн уулзъя. Баяртай.